Газар эдийн засгийн эргэлтэд орж иргэд тэнд үйлдвэрлэл эрхэлж үр ашгаа өгч байх ёстой. Гэтэл энэ харилцааг боомлсон хууль эрхсэн орчин бүрдсэнийг иргэд шүүмжилж байна. Тиймээс бид хууль эрхсэн булангаараа газар ашиглах эзэмших эрх шилжүүлэхэд авдаг болсон татврын асуудлыг хөндөж байна. Студид Өвлөн Суланг ажиллаж байна. За өмнө нь ийм татвар ер нь авдаг байсан уу? Одоо ер нь хэдийн хэмжээний хувийн татвар авдаг байна уу? За бидэнд мэдээлэл өгсөн их сурвалжууд бол газрын ашиглах эзэмших эрх шилжүүлэхэд өмнө нь олгогт татвар авдаггүй байсан гэдгийг хэлж байгаа юм. За бидний бидэнд хандсан их сурвалж бол хаан улдүргийн 12 дугаар хороо биокомбинат орчимд бол төмс хүнсний ногоо тариалах 4 га газрыг 2-ыг нь иргэнээс 2-ыг нь аж ахуйн нэгжээс нийтдээ 20 сая төгрөгөөр авахар ингээд 8-га тохирсон байна. За гэтэл гинт татврын асуудал үүссэн. За үзэгч та бүхэн дэлгэцэн дээр харж байна. За газар эзэмших эрх шилжүүлэх татварыг бол аргачлалаар бодоод тухайн нэг га газрыг нь бол 80 сая төгрөг гэж үнэлээд за иргэнээс авж байгаа учраас 10%, аж ахуйн нэгжээс 30% гэж бодоод нийт 64 сая төгрөгийн татварын асуудал үүссэн. За инхээр тухайн иргэн бол 20 сая төгрөгөөр авахар тохиролцсон байсан газар нь бол 84 сая төгрөг болсон учраас төмс хүнсний ногоо тариалах газар авах боломжгүй болсон байна. За хууль эрхцэн орчныг нь харах юм бол 2017 оны сүүлээр хувь хүний орлогын албан татврын тухай хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хууль, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орж газар ашиглах эзэмших эрх шилжүүлэхэд иргэнээс 10%, аж ахуйн нэгжээс 30% татвар авдаг болсон юм байна. За яг энэ асуудал дээр мэрэгжилтнүүд хэрхэн яаж хандаж байгааг үзүүлье. Үйл хөдлөх хөрөнгийг бол хөдөлтөд алхах 2% татвар төлдөг байгаа. Тэгэхэд бол яг хөө эзэмшиж байгаа газраа өөрөө эзэмших эрхээ шилжүүлэхэд 10% татвар, 30% татвар гэдэг нь бол энэ бол нэг талаар бол хит өндөр тавьсныг л харуулж байгаа. Энийг бол яг газрын дамын 8-аас нэг бодлын сэргийлж байгаа арга хэмжээ юм шиг боловч нөгөө талаараа гэвэл газар худалдаа алж байгаа, эзэмших ашиглах, эзэмших эрх шилжүүлж байгаа энэ маань даалт хэлбэрт шилжих иймэрхүү бас нэг өөр бас зарчим руу оруулах бас тийм магадлал байна гэж харж байна. За нэг жилд газар эзэмших эрх шилжүүлэх үйл явц хэдийн хэмжээний байдаг юм болоо? Тэгэхээр яг энэ талаар судалгаа хийж үзсэн. За тухайлх юм бол 2018 онд гэхэд газар эзэмших эрхийг бол 12,000 орчим ийм эрхийг бол шилжүүлсэн байгааг үзэгч та бүхэн дэлгэцэн дээрээс харж байна. За энэ бол өмнөх 2017 онтой харьцуулахад тодорхой хувиар буюу 9 пунктээр өссөн ийм үзүүлэлт байгаа юм а. Гэхдээ цаашдаа энэ тоо өсөхгүй улам буурахгүй гэсэн болгоомжлол мэрэгжлийнхний дунд байна. За учир нь энэ газрын эрх шилжүүлэхэд авдаг татвартай холбоотойгоор маш олон иргэн хөдөө орон нутаг гэлтгүй энэ газрын байгууллагад хандаж асуудлыг бол хөндөж байгаа гэдгийг их сурвалж хэлж байна. Манай харьяа 21 аймаг нийслэлийн газрын албанаас бол яг энэ 10-30% холбоотой бол маргаан их гарч ийнэ гэдэг тал дээр бол бас саналуд бас ирдэг. Тэгэхээр энийг татварыг авахдаа бол сангийн сайдын тушаал гарсан байдаг. Үнэлгээг нь яаж тооцох вэ гэдэг дээр бол тушаал гарсан байдаг. За энэ аргачлалаар бол хэрвээ гэрээний үн эсвэл газар эзэмших дуудлах худалдааны анхны үн хоёрын аль өндрөөр нь үнэлгээг нь тооцож татвар ногдуулна гэсэн байдаг л та. Бидний уулзсан бүх их сурвалж бол газрын энэ эрх шилжүүлэх татвар бол хит өндөр байна, хөрсөн дээр буухгүй байна гэдэгт бол санал нэгдэж байна. Өөрөөр хэлэх юм бол за ийм хууль эрхцэн орчны шинжилэл хийхдээ хэдхэн хүн төлөөлөл нь энэ асуудлыг шийддэггүй баймаар салбарынхнаас үгийг дуу хоолойг сонсдог баймаар байна гэдэг асуудлыг хөндөж байна. За тэгэхээр удахгүй чуулганараас татварын багц хуулийн төслийг бол хилцсэн. За энэ үеэр бас хөрсөн дээр буурсан татварын зохицуулалтыг бий болгох болов гэсэн хүлээлт байгаа маа. Энэ багц хуулиар бол аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувийн орлогын албан татварын тухай хуулийн шинжсэн хариулгын төсөл өргөн мэдүүлсэн. Тэгэхээр бид нар энэ удаа бол засгийн газраас өргөн мэдүүлсэн хууль дээр бол татварын хууль хоорондын нийцлийг хангах, тэгээд татварын систем хоорондоо хит хэм зөрүүтэй байвал өөрөө хажуудал үүсгдэг. Тэгэхээр эдгээрийг харгалзаж үзээд бид нар бол лиценз аж ахуйн нэгжийн эрх борлуулсны орлогыг 10% болгож бууруулахаар хуулийн төслийг өргөн мэдүүлсэн. Төр өөрийнх нь өмчийг төр эзэмшиж байгаа хүнээс за өмчийн эзэн гэж үзээд татвар авах нь өөрөө бол асуудал юм а гэдгийг хуульчид хэлж байна. За энэ бол өмчлөх хэрэгтэй холбоотой асуудал биш юм а гэсэн байр суурийг илэрхийлж байна. Тийм ч учраас чуулганаар хилэлцэх татварын багц хуулийн дээрээс олон нийт газрын эрх шилжүүлэхийн 10-30% гэсэн өндөр татварын асуудлыг хөндөж өөрсдийнхөө байр суурийг илэрхийлэх боломж нь нээлттэй байна. Тэгэхээр өнөөдөр ингэж өндөр татвар авч байгаа энэ байдал нь өөрөө газрыг эдийн засгийн эргэлтэнд орох тэр боломж
боломжийг энд боомлж байгаа асуудлыг бид энэ удаа хууль эрх зүйн булангаараа хөндлөө.